Өнгөрсөн 2015 он бол дэлхийн түүхэн дэх хамгийн халуун жил байлаа. Манай гаригийн өмнөд хэсэгт цаг агаарын өөрчлөлт маш ихээр нөлөөлж, цас нүдний гэм мэт болсон. Энэнээс үзэхэд цаг уурын өөрчлөлт дэлхийн дулаарал бол бодит зүйл бөгөөд дэлхийн бүх төрөл зүйлд ноцтойгоор зан хийлж байна. Бид хүчээ нэгтгэн мөхлийн эсрэг ажиллах ёстой. Энэний тулд томоохон компани, корпорациуд ашиг сонирхлынхоо төлөө бус хүн төрөлхтөн, Индиан гаралтай иргэд хамгийн ихээр хохирол амсаж байгаа тэрбум тэрбум индианчуудад, хүүхдүүдийнхээ хүүхдүүд, улс төрийн шуналын эсрэг дуугардаг хүмүүс, дэлхийн улс орнуудын удирдагчдад дэмжлэг үзүүлэх хэрэгтэй байна. Энэ гайхалтай шагналыг олгосон та бүхэндээ маш их баярлалаа.